За, одоо энэ нэг өндгийн юуны чинь part 3 байгаа. Part 3 дээр юм part ыг эвдүүд нь гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо эвдүүцгээе. Энэ гэхдээ ямар яах юм? Энийг бол ингэж бодож. Одоо энэ нь ямар тийм энэтэй таарах юм. Сена. Энэ арай тийм таарах юм уу? Агуу. Энд ингээд энд оо Манайхаан одоо энэ нь амжихгүй part 4 гэж байгаа шүү за. Манайхаан part 4-ийг бод ганцхан бодоочко хийн шүү дээ. Энэ авахд ямар хэцүү цэцэг. Энэ хаана да? Энэ юм шүү. Энд. Оо зү. Зү. Энэ яцах юу болоод яваад байгаа юм. Дараа нь энийг нь ингэ. Оо зү. Энэ юу вэ одоо? Энийг ингэ хийх. Үгүй байна да. Наа чинь нэг гурван нүдтэй л юм байна да. Наа чинь духан юм шиг биш үү? Энэ энийг Оо. А, энэ нүг тэрний чинь баахан нүдтэй хүн юм. Аа. Энэ тэгэхээр ингэж Гурван нүд нь зэрэгцээ байдаг шүү дээ. Зэрэгцээ да. Аа. Ингэж үү? Аа, нэг нь дээрээ ч идэг лөө. Одоо Зэрэгцээд идэв юм. Зэрэгцээ. За, одоо энийг нэг үзтээ зөө. Яа. Тэгээд энэ болохоор Энэ нь энд юм шүү. Обэжи. Мм. Мм. Аа. За. Санацтай санацтай.